Зүгээр энгийн влогоор эхлүүлэхээс илүүтэйгээр 2024 онд physically болон mentally одоо биеэрээ болон сэтгэлээрээ эрүүл аз жаргалтай гоё байх ийм зорилгыг хамтдаа тавин энэ видеого эхлүүлцгээе. Энэхүү видеого би ерөнхийдөө бол өөрийнхөө ороо 5 хэсэг тавасан. За эхнийх нь болохоор health and habit. За хоёр дахь нь appearance. За гурав дахь нь болохоор happiness. Дөрөв дахь нь relationship. А тав дахь нь financial гэдэг ийм 5 хэсэг тавасан байгаа. Тэгээд ерөнхийдөө эдгээр маань бүгдээрээ холбоотой. За тэгээд ер нь яагаад ингэж эхлүүлээ гэж шийдсэн бэ гэвэл одоо 2024 онд гэхээсээ илүү ер нь 23 оноос сүүлээс эхлээд илүү одоо өөртөө их цаг гаргаж эхэлсэн. За тэр нь юу ихэр шөнийхөө ажлыг болоод өглөө маш их эрт босоод пилатеста яваад за тэгээд өглөө эрт босоод зүгээр тасгал хийсний төлөө одоо хүний амьдралд одоо маш их давуу тал гарч байгаа хгүй. Нэгдүгээр эрт босгоонд бол хүн чинь эрт унтна. За өглөө маш их эрт хичээлтэй учраас бүх юм оройн бэлдэн оройн хамт гэрээ цэвэрлчихэж байгаа. За өглөө 7-гийн хичээлд явахын тулд баг 5:30 зэрэг жасчих байхгүй 5:30-6-гийн хооронд заримдаа мэдээж тулгаж басдаг. За тэгээд өглөө эрт тосоод тасглаа хийчихээр тэр өдөр тэр чигээрээ бүр үнэхээр тийм бүтэмжтэй ч юм шиг тийм аз жаргалтай ч юм шиг тийм маш гоё мэдрэмж өгдөг. За тасгал хийх гэдэг чинь дээрэс нь мэдээж би бэлтэртээ анхаарч чиний мэхгүй байх бие чангалч чинь за хоёрдугаарт нь зөвхөн биенээс гадна сэтгэл санаа маань мэдээж маш гоё болно. Тасгал хийсний дараа угаасаа хүнээс аз жаргалын гормон ялгардаг шүү дээ, тийм. За тэгээд тасгал хийгээд эрт тосчихж байгаа хүн чинь тэр өдрөө арай бүтээнчтэй, арай завтай болчихж байгаа. Одоо өөртөө илүү их цаг гаргах юмнууд хэлчихэж байгаа. Одоо би өмнө нь 10:11 гэж остдог гэсэн хэвгүй тэгин гот ч одоо 7:08-аас босоо тэр хичээлээ 8:9 гээл тусчна. Бүр их юм хийх амжуулах цагтаа болж юм. Найс нартайгаа гоё өглөөний эрүүл цай уух цаг гартаа бол цагтаа болж юм. Тэгээ ер нь ингээд 6 жил шүн ажил хийцэн. Тэгэд хизээч ихт босдгоо хаяал босдог. Тэгэд ялангуяа ихт босох босохдоо 100 л юм уу босдог. Тэгээ хизээч юм хэлцэн харанхуй ахт өглөө босдгоо байсан. Тэгэд анх удаа энэ өвлийг бол гадагшаа явахаас босод бүх үедээ хичээлээ таслахгүйгээр өглөө ихт босод сурж байгаа. Тэгээд манай эргэн тойрны найзууд ч гэсэн айгүй их тосдог байхгүй. Тэгээд найзууд манд их тосхороос найз нараас айгүй их мотивац авдаг тий. Бүх ажиллаа ингээл өдрийн хагастаа ингээм амжуулчдаг. Тэгээд орой ингээд төгжрээд гадуур явж байхгүй. Тэгээд их тоссон юм чинь бас их унт чинь тий.
Тэгээд ийм ийм өөрчлөлтүүдийг хараад тэгээд жижигэн жижигэн юмнэр аз жаргал мэдрээд тийм учраас 2024 онд энийгээ бүр ингээд бариад та нартай аваад гэсэн хамт хуваалцаад тэгээд та нар үзэж байгаа хүмүүс маань гэсэн хамт гоё эрт тосч 2024 онд аз жаргалтай байгаасай гэж хийж байгаа. За тэгээд хуваасан 5 хэсэгт оръё. За эхнийх нь болохоор health and habit гэсэн шүү дээ. За хамгийн түрүүнд бол эрүүл мэнд маш чухал. Ялангуяа бид нар Монголд ийм бохир агаартай, нийгмийн стресстэй, хоол унтан чи эрүүл бус тийм газар амьдарч байгаа учраас бид нар эрүүл мэндтэй бүр үнэхээр анхаарах хэрэгтэй. Тэгээд яг 2 жилийн өмнө baby bit 2 мөнгөнгөөр эмчлэхдээ бүтэн бие шинжилгээнд ороод тэгээд баг зэрэг эмчилгээ хийх гэсэн юмуд дээр хийгээ явьчихсан. Тэгээд тэрнээс хойш ингээд завгүй явсаар хагаад эмнэлэгт үзүүлээгүй 2 жил болсон байж байгаа. Энэ жил дахиж сая он гараад 1 сарда мөнгөнгөөр эмчилгээд бүтэн бие онцлогоонд орсон. Тийм 3 багц байсан. Тэрнээс нь яг голынхыг сонгож байгаа хэрэгтэй хэрэгтэй одоо ялангуяа залуу хүмүүс бол ходоод хеликогоо үзүүлэх ёстой гэж аяг бодож байгаа. Хэрвээ та нар ходоодоо дурандуулч ч юм уу хеликогоо өгж байгаагүй бол бүр заавал өгөөрэй. Ягаад гэхээр хелико экснес болоод ходоод улаагаад за ходоод улааснаас бол ходоо шархлаад за тэг ходоодны шарх 2-3 жилийн дотор хавдар болдог. Тэг ходоодны шархтай хүмүүсийн нас үнэхээр залуучдсан. 90 он, 90-ийн оны залуучууд бүр хавдар тусдаг гэсэн болцсон гэсэн тийм мэдээ аваад бүр сэтгэл зэртгийгээд хэрэв та нар маань үзэж байгаа бол заавал эрүүл мэндийн шинжилгээнд ороорой. Тэг бид төр ходоодоо унтлуггүй дурандуулсан байгаа. Тэгээд жоохон юу гэсэн. Гэхдээ болж үгүй л унтлуггүй дурандуулахыг бодоорой. 2 минут болт юм лээ. Тэгээд ходоодоо дурандуулаад ерөөхдөө дайчгүй гараад тэгээд за тийм болохоор тэгээд та нар маань боломж бололцоогоороо эрүүл мэндийн шинжилгээнд 1-2 жилдээ заавал орж аваарай гэж зөвлөмөрөө. Яагаад тэгэхээр бид нар одоо бусад зүйлдтэй шопинг хийх, шоудах зүйлтэр мөнгө өрчдөг. Тэгсэн хэрнээ жилдээ нэг удаа яваад шинжилгээнд орохдоо өөрөөсөө ингээ мөнгө хармалдаг байгаахгүй. Тэгэхээр та нар маань заавал эрүүл мэндийн шинжилгээнд ороорой гэж зөвлөмөрөө. Шинжилгээнд ороод ингээд ерөөхдөө эрүүл хэвэн байна гэж сонсчоор бас хүмүүс хэр сэтгэлд тийм гоё өгд юм лээ. За тэгээд health and habit гэж байгаа habit дээр түрүүн ярьсанчлаа. Өглөөрт босох орж байгаа. Би болохоор энэ жил одоохондоо яг 5-аас ари босч чадахгүй байгаа. Гэхдээ 6-7-оос ерөөхдөө босоод хэзээ ч 10-11 хүртэл унтаа ол байлцсан. Орой эрт нойр хүрээд айгүй гоё. За тэгээд эрт унтахаар маш их давуу талтай нар мэдж байгаа. Залуу байх одоо тэр эдисээ ингэж авч үлдчихээн. Хэдөө би саяхан нэг TikTok үзчихсэн чинь ихсээс ахгүй. Ингээд эрт тосоод эрт тосохоор life aligns better гэж ахгүй. Зүгээр эрт тосны төлөө бүх юм амьдрал ингэ зэгтрэ зэгтрэ явчихдаг. Зөвхөн нэг юм эрт босоод байгаа юм биш ингээд бүх юм цаанаасаа ингээд зүв зүв болоо явчихдаг. Хата төрүүлсэн шүү дээ. Ингээд орой эрт унтахаар эрүүл мэндэд сайн, гэрээ цэвэрлчихээн, цаг зав гарчихээн, өөртөө цаг гаргачихээн тий. Тэгээд өглөө ингээ хүн болгон босхоос өмнө босоод ингээ юм хийж явахдаа айгүй гоё мэдрэмж төртив билээ нэг сонио. Хүмүүсээс ингээ төрүүлээд ингээ юм амжуулаадч байгаа юм шиг тэгээд тэгтээ өгүүлдэг тэгтээ бүр үнэхээр их юм амжуулж өөртөө цаг гаргах бүтээлч байдал ихтэй мэлэн шүү. Тэгээд ер нь эрт тосоод юм амжуулаад тахаар ингээ хажуугийнхаа хүмүүс ч гэсэн айгүй сайнар нөлөөлт юм лээ. За тэгээд угаасаа эрт тосхын давуу талыг бол та нар надад хилүүлтгүй мэдж байгаа бах тий. За тэгээд үүнээс гадна ийм хөрхэн дэвтэр хөтлж эхэлж байгаа. Сая Японоос ийм хөрх 2024 оны ийм дэвтэр авсан. Тэгээд энэ дээр одоо хийх юмнуудаа ингээд төдөө лист гаргах. За бас journaling хүнд ингээд хэлж чадахгүй байгаа ч юм уу юмаа ингээд дэвтэр дээр ингээд бичиж сурах ч юм уу тий. Тиймэрхүү би бол тэгтээ бүр тийм амар journal хөтлөдөг хүмүүс ч гэхдээ хичээгээд ингээд ер нь бол хөрх ихэлсэн байгаа. Тэгээд дасгал хийсэн өдрөө тэмдэглэж тэмдэглээд ч юм уу те хийх төдөөл лист бол надад маш их таалагдсан. За ингээд health and habit болохоор ингээд ийм том category миний хувьд 2024 оны хамгийн том category гэж бодож байгаа. За тэгээд дараагийнх даврыг хоёрдох нь болохоор appearance буюу гадах төрх. За мэдээж inner beauty гэж ярьдаг. Гаднах төрх нэг чухал биш гэж бид ярьдэн штэ. А ер нь бол чухал юм билэ. А тэр нь юу вэ гэхээр зүгээр гоо ингээд арьсаа арчлах. Гоо цэвэрхэн тий усн цэвэрхэн, хувцсан цэвэрхэн, гоо хумсаа бодуулсан,
гоё өөртөө ихтэй хувцлаад явхаар хүний тэр өдрийн ажлын бүтээмж болон өөртөө итгэх итгэл бүр ингээд хэд дахин нэмэгдсэн юм билээ. Одоо би амар юм залхуу хүн байхгүй юу? Хумсаа будуулах та ч юм уу ингээл ойрхон дэлгүүр гарах та тий зүгээр ингээл будаггүй ингээл навсаагаал гэрийн өмнө өмсөл тий күртэг өмсөл гарцдаг гэсэн хэрэг байхгүй. Тэгээ одооноос баг багаар ингээд тий ойрхон хүнд жимдээ явах та хүртэл ингээд нэг хөөрхөн өөртөө сүлжийн авсан хувцас өмсөд гардаг ч юм уу болсон. Тэгэхгүй ингээл нэг юм өөртөө зориулж хувцас хувцас ангуутад тэр ерөөс өмсгүү тий гой ивэтэд л өмсөн гэдэгхүү зүгээр л өөртөө сүл тавсан. Би одоо сүлд энэ хөрхи юм яга ослоо авсан баггүй. Тэгээ энийг ингээд гадуур гой өмдөл өмсгөөдсөн гэх юм уу тийг зүгээр гэртээ ингээд өмсөөр амар хөрхөн байгаа байхгүй. Тийм болохоор өөртөө хадгалсан гой юм аа ингээд өөртөө зориулж ингээд байн хэрэглээрээ гэж хэлмээрээ. Тэгээд хумсаа бодуулчаар бас ингээд хүн өдр болгон өмгтөө өмг тэрийг ингээд 10 20 удаа хаарж ингээд дад жаргал авдаг. Тэгээ үсээ гой өнгөтэй ирүүл тэгээ ярьсандаа ч гэсэн анхаарат гоо сайханда ороод одоо бид нар арьс арчилгааг өдөр болгон хийж байгаа ч гэсэн гоо сайханд цэвэрлүүлж байгаа шгээ тэгж гүн цэвэрлж чаддгүй. Тэгэхээр гоо сайханда ядаж сардаа нэг биш махад 2 сардаа нэг ороо гүн цэвэрлүүлчихэж байгаарэ. Тэгээд хөвтөө зүгээр нүүрний массаж хийлгэхээр бүр үнэхээр бүх бие алчаал тайлагддаг. Тэгээд өөртөө хайрлж тэгж гоо сайханд хөвтөөд тэгж өөртөө зүгээр өөртөндөө ми тайм заавал гаргаарэ гэж хэлмээрээ эргэтэй ч байсан эмгтэй ч байсан ерөөсө хамаагүй. Тэгэхээр за тэгээд appearance хэсэгтэр юм нэмж хэлэхэд ингээд зүгээр л ийм хүнд гоё харагдах нь чухал биш. Өөрөө өөртөө гоё харагдаад өөрийгөө хайрлаад өөртөө ихтгэлтэй байгаад өөрөө цэвэрхэн байна гэдэг чинь өөрийгөө хүндэлж чинь гэсэн үг. За тэгээд өөрийгөө хүндэлж байгаа хүн чинь бусдад маш гоё харизмтай, чармтай харагдана. Тэгэхээр өөртөө цаг гаргаж өөрийгөө хүндлээд өөрийгөө хүндэлж ийнэ чинь бусдыг ч гэсэн хүндэлж ийнэ гэсэн үг шүү дээ. Тийм болохоор хамгийн гол нь өөртөө таалагдаж өөрөө өөрийнхоороо өөртөө хөөрхөн байгаарай гэж хэлмээр. За гуравтхан happiness гэсэн байгаа. За happiness гэдгийг зүгээр би ингэ бичсэн яа. Тэрнээс нь бол romanticize your life. Одоо өөрөө өөрийнхөө амьдралыг romantic болох гэж байгаа. Заавал юм хосын юм романтик байх шаардлагагүй шүү дээ. Одоо жишээ нь би ингээд миний энэ романтик хэсэг нэг байхгүй юм хөрхи ягаа pink computer авснаа юм дуртай Sony Angela 50-аад тэг ингээд гоё дуртай гарын тусаа тавьчихсан. Зүгээр ингээд ширээгээ харахад би атж жаргал авч байгаа. Гэрийнхэндээ хайртай хүмүүстэй гэртээ ингээд гоё хоол хийж өгдөө ч гэсэн тий ширээгээ гоё засаад нийх гоё юм ширээ засаад тий кофе уухтаа ч гэсэн нийх гоё айганд кофе уугаал тий өглөөний цайгаа ч гэсэн нийх хөөрхөн зүгээр л өөртөө зориулаад нийх хөөрхөн өглөөний цай хийчихэр ингээл зургийн амар санагддээ штэ зүгээр л өөрийнхөө эргэн тойрны юмыг өөртөө зориулаад хөөрхөн болгоод тэрнээсээ ад жаргал мэдэрхийг л бол romanticize your life гэдэг юм уу та одоо жишээ нь одоо шинэ хувц авцсан тэрийг ингээл өмс газар байхгүй штэ гоо зүгээр л найз зөхөнтэйгоо найзлуутаагаа тэр гоё хуцаа хүмүүсэл зүгэл гараад амар хөөрхөн кофе шопт ороод ил гоё зурга ахуулаад тий ахуулахгүй ч юм бол зүгээр л тийм жижигхэн юм дээрээс ад жаргал мэдрүүл хөөрхөн юм болов уу TikTok дээр тийм romanticize your life гэдэг гараад байна шүү дээ. Тийм одоо өөрөө тийм хөөрхөн cute юм савлгаатай тий аяга авцсан тэгэл тэрнээсээ ингээл зүгээр кайф авдаг. Нэг хөөрхөн гой зураг зурчдаг. Тэгэл одоо ингээд миний хувьд одоо ингээд ширээн дээр ингээд ийм хөөрхөн муужгаа зуужгаа тавьчихсан. Тэгэл зүгээр л жижиг жижиг юмнасаа кайф авах. Хумсан дээр хөөрхөн дуртай зурга зурулах. Аа энэ нь бол нэр одоохондоо юу ч ажиллана. Яг санаанд орж байгаа нь бол энэ хэд байлаа. Тэгээ тийм болохоор жижиг юмнаас чамаагүй аз жаргалыг мэдэрч өөрийнхөө ментал хэлтийг ингэж гой байлгаарай гэж хэлмээр байна. За relationship гэдэг хэсэг байна дөрөвдөгн. Relationship дээр болоход би бол одоо ингээд одоо би ч одоо нэг тий 18 19тэй охин биш. Тэгээд одоо өдий насан дээр ингээд явж хахад ингээд toxic relationship-уудыг ингээд болцсон. Энэ заавал юм хосын харилцаа байх шаардлагагүй. Найз нөхөд эргэн тойрны тий ажлынхан юу гэдэг зүгээр эргэн тойрч байдаг toxic тий муха хүмүүсээ холдуулах.
За бас нэг юм уу хаа үнэн юм хэлий. Иргэн таны хамгийн их уулздаг 5 хүний дунд чинь та гэж аахгүй. Тэгэхээр та тийм эрэг өөрийгөө дэмждэг тийм тийм хүмүүстэй их цаг гаргах нь бол хэрэгтэй гэж хэлмээр байна. Өөртөө ч хатаархдаг найз охтууд ямар нэгэн байдлаар ингэ чи амжилтанд хүрэн гут тэрэнд чин баяр хүргэж чаддгүй байна гэдэг чинь тэгэл she's jealous эсвэл бол юм toxic байгаад байгаа хгүй. Тэгэхээр toxic тийм муухай relationship-үүдээ ингээд холдуулчих. Тэгээ тийм хүмүүсээс хол байснаар л бас ингээд хүний амьдралын ад жаргалын level нэгсчих жоохгүй. Тэгээ би бол одоо яг өөрөө ингээд бодохоор яг миний эрийн тойрон toxic хэрэгс байхгүй байдаг байсан хүмүүсээс холдсон. Тийм байгаа. Тэгээ тийм болохоор toxic хүмүүсээс хол байгаарэ. Тэгээд хайртай эргэн тойрныхоо хүмүүстэй хайртай гэдгийг илэрхийлээд амьдрал юуч болж байна шүү дээ. Амьдрал амьд богинохонд эргэн тойрныхоо хүмүүстэй гоё ад жаргалыг хамт мэдрээд эргэн тойрныхоо хүмүүстэй жижиг зүйл дээр ад жаргалыг мэдрээд гоё байгаарэ гэж хүсмээр байна. За хамгийн сүүлийнх нь санхүү буюу financial. За би одоо мэдээж амар санхүүч хүн биш болохоор санхүүгийн ерөөсө зөвлөгөөхгүй зүгээр л 2024 онд зөв юмдаа мөнгөө зарцуулъя гэдэг уриалгыг л хэлэх гэж байна. Тэгээд хадгаламжтай юу? Хадгаламжгүй бол заавал хадгаламжтай болоорой гэж хэлмээр байна. За тэгээд хадгаламжийн дараагийн яг миний хэлэх гэдэг гол мессеж нь юу вэ гэхээр мөнгөө хэрэгтэй юмдаа үри. Дими балай хямдхан одоо би одоо хуцаач юм ингээ гэрийнхаа юм аа ингээ declare хийдэг байхгүй. Тэгин гот хямдхан юмуд ингээ шууд ялгардаг. Жохон чанартай авсан юмнууд үлддэг. Одоо магадгүй хувцсан дээр ч гэсэн нэг чанартай нэг юм гоё топ авчихад тэрийг би хизээч бизнесээ салгадаггүй. Би энэ дэвтэхийн тэр маань ингээд олон хувцсан дээр зөгцдөг тий. Тийм болохоор чанартай юм нь мөнгө үрий. Ядчил хүнсэндээ чанартай хүнс нь мөнгө үрий. Чанартай сав суулга, чанартай хувцс юу гэдэг. Тэгээд дээрэс нь би одоо чинь юунд мөнгө өрөх дурггүй гэхээр ингээд шоудалт мөнгө өрөх үнхээр дурггүй. Эхлүглөө асаалтын нээзүүтэйгээ амар ингээд ширээ мэрээ авцсан VIP суудлыг амар мөнгө өрцөн байхад бол миний хамгийн дургу мөнгө өрөлт бол тэр. Тэгээд дээрэс нь тэг ингээд шаардчих марцсан. Яг би тэгднийх гардгүй л дээ. Тэгтээ тэр бол миний хамгийн дургу мөнгө өрөлт. Тэгээд заримдаа ийм хүмүүс идэж штий. Ингээд тав толгоно гардаг. Баян шоуддаг. Тэгсэн юм нэ. Фитнес явах мөнгөгүй. Тэгсэн юм нэ. Ингээд бие ингээд имлэгт үзүүлэх мөнгөгүй те. Тэр зүгээр л тийм худлаа шалтаг байхгүй. Тэр мөнгөөрөө ингээд нэг фитнест яваад ч юм уу те, нэг тасгалт, нэг сургалтанд ч те яг мог явчих болно шүү дээ. Тэгээд хүн ингээд фитнест яваад шин найзтай болоход ядчих л. Тэр чинь зөв найз удахгүй. Мөнгөө эрүүл мэндтэй зарцуулдаг хүмүүстэй найзлж яана гэдэг чинь. Тэр чинь өөртөө хайрладаг хүмүүс аа байхгүй. Тийм болохоор зүгээр санхүү дээрээ мөнгөө бити дими юмд үри хэрэг үнэхээр үрх бол чанартай юмд эрүүл юмд чанартай юмд үрийл гэдэг тийм зөвлөгөөг хэл гисэн. За тэгээд энэ видеотой хамт байсан баярлаа. Энэ видеогоор ерөөхдөө юу хэл гисэн гэхээр 2024 хамтдаа бүгдээрээ битүүрийн энэ 8 сарын үзэгчдтэйгээ бүгдээрээ хамтдаа эрүүл байж аз жаргалтай байж усаа сайн ууж витаминээ заавлуу шүү. Витаминээс цай, витамин D-гээ, fish oil-оо, магнезиума заавлуу шүү гэж хэлмээр байна. Тэгээд бүгдээрээ өөртөө цаг гаргаж, зөв зүйлдээ мөнгөө үрээд, жижигхэн зүйл дээр ад жаргал аваад, эрт осоод, ийм гоё ад жаргалтай ийм жилиг хамтдаа өнгөрүүлцгээе гэж бүгдээрэнд нь уриалмаар байна. Тэгээд та нарт бүгдээрэнд нь ад жаргал ирүүлэх happiness үсэ. Тэгээд өнөөдрийг гоё эхлүүлнэ гэж найдаж байна. Баяр та. Чирүүс яама гоё юм аа. Яач вэ? Sure, Charlie Brown, I can tell you what Christmas is all about. Lights please. Энэ бичлэгийг үзэж дууссан маш их баярлалаа. Тэгээд өөрийнхөө хайрлалд дуусахад хизээч оройтойг та яг одооноос эхлээд өөрийгөө хайрлаарай.